За өнөөдрийн хичээлээр цөмөрөө эхийн агуулгыг ойлгож унших, утгыг ярилцах сэдвтэй хичээл явуулсан байна. За ингээд та нарт багш нь өнөөдөр нэг сэдвийг уншиж өгье. За сурагч болон багшаахаа дэлгэцлүү анхаарлаа хандуулаарай. Чацарга нь бол Монгол улсын нэрийн хуудас. Грекүүд манай эртний өмнөх 12 дугаар зууны үед томоохон тулалдааны дараа чацарганы төгөлд морьдоо амрааж тухалжээ. Гэтэл удалгүй олон хоногийн тулаанд ядарч туйлдсан морьд нь илт сэргэж тамир тэнхээ орсон байна. Энэ цагаас хойш чацарганыг хүч тамир оруулагч хэмээн нэрийдэж Грекийн хаад ноёд хоол хүнсэндээ хэрэглэх болсон гэдэг. Чацарга нь хүнсний болоод эмчилгээний асар их ашиг тустай жимс билээ. Чацарганы найрлагад олон төрлийн витамин, амин хүчил, уурга тос агуулгаддаг. Чацарганы тосыг биеийн гадна доторх бүхэл шарах, зүрх судасны өвчин, түлэгдэлт, хөлдөлт зэрэгт эмчилгээний зориулалтаар хэрэглэж байна. Түүнчлэн чацарга нь химийн хорт бодис, цацраг итгэх туяаны нөлөөллийг бууруулах шидтэй. Хамгийн сүүлийн үеийн судалгаагаар чацарга нь хавдрын эсэд тодорхой хэмжээгээр нөлөөлдөг болох нь батлагджээ. Энэ мэтчлэн чацарганы ач тусыг тоочоод байвал баршгүй. Иймд дэлхийн нийт чацарганыг жимсний хаанаар өргөмжилдэг. Өдгөө дэлхийн зах зээлд 1 тонн чацарга нь багадаа 2000 Америк долларын ханштай байна. Харин 1 кг тос нь 130 Америк долларын үнэтэй. Манай орны эрс дэс уур амьсгалд хамгийн их зохицсон жимс бол чацарга нь. Чацарганы мод нь үр жимсээ өгөхийн хажуугаар байгальд хамгийн ээлтэй мод юм. Чацарганы мод цөлжилтийг сааруулах, эвдэрсэн талбайг нөхөн сэргээхэд маш тохиромжтой. Яагаад гэвэл ургах чадвараараа бургас улиаснаас хамаагүй илүү. Чацарга нь гүний усыг татаж үндсэндээ асар их ус хуримтлуулдаг. Тиймээс ойр хавийнх нь гол мөрний урсаж сайжирдаг. Аж мөн үндснээс нь шижим гарч өөрөө үржин ширэнг болдог. Тиймээс цөлжилттэй тэмцэж буй энэ үед чацарганы модыг тариалбал илүү үр дүнтэй ажил болох бөгөөд чацарга нь цөлжилтийг зогсоох ид шиддэг юм. Ургадаг алт хэмээгддэг энэ жимс алт, зис, нүүрс зэрэг баялагаас ялгаатай нь түүнийг тариад байвал үржээдэл байна. Дайриж. За, энэ сэдвийг багш нь та нарт уншиж өглөө. За, багш нь сэдвээ самарт хадсан байна. За, энэ сэдв дотор бидний мэдэхгүй ямар үг гарч ирэх вэ? За, үүний тухай багш нь дэлгэцэн дээр тайлбарлаж өгье. За, шижим гэдэг үг гарч иржээ. За, шижим хэн ярьсан мэддэхгүй байсан ярианы шижим нь олдлоо гэсэн байна. За, бас шижим ачааны хүлэг тайлагдахгүй байсанд нэг шижим үзүүр гаргалаа. За, дараагийн утга нь модны үндснээс нь шижим гарч өтгөрөн ургадаг. За, ингэж бичсэн байна. За, товчлоод үзвэл. За, аль нь модны үнднээс бол аль нь учир нь олдох гэж байгаа юм бол аль нь уяа осрын үзүүр вэ? За, багш нь холбогдох зургийг гаргалаа. Уяа осор модны үндэс хүмүүсийн яриа байна тийм ээ. Одоо бүгдээрээ хамтдаа хол бий. Хин ярьсан мэддэхгүй байсан ярианы сэжим нь олдлоо гэдэг бол юмны учир нь олдохыг хэлж байна тийм ээ. Хүмүүсийн харилцан ярианд гардаг байх нь. Ачааны хүлэг тайлагдахгүй байсанд нэг шижим үзүүр гаргалаа гэдэг нь уяаны осрын үзүүр тайлагдахгүй байсан байна. Тэнгүүд яасан бэ? Үзүүр гаргасан байна. Модны үндэснээс нь шижим гарч өтгөрөн ургадаг гэсэн байна тийм ээ. За, тэгвэл модны үндэс за түүнээс үндэслээд ургадаг байх нь тийм үү? За, эдгээрийг хэлсэн байна. За, дараагийн үг нь ширэнг. Ойн ширэнгэнд орж төөрөв. За, маш их шигүү ойд байсан байна тийм ээ. За, бас ширэнг гэдэг нь адууны дэвс сүүл бөөгнөрөн
дайхирчээ. За ширэлдэж ширэнг маягтай болохыг хэлдэг байна тийм үү? За бас ийм үг гарч ирсэн. Чацраг нь Монголын нэрийг дэлхийд төлөөлнө. Гэдэг нь бол Монголын нэрийг удсан юм байна тийм ээ. Монголын нэрийг дэлхийд төлөөлж байгаа чацрагныг. Хүний нэрийн хуудас бол нэг салаа утга нь Олимпийн аварга энэ Төвшин баяр гэдэг нь бол хүний нэрийн хуудас байх нь тийм үү? За ийм салаа утгатай үгнүүд байсан байна. За ингээд одоо цөмөрөө энэ саяын сэдвийнхээ дагуу асуултанд хариулъя. За эхний асуулт нь грекчүүд морьдоо ямар газар амрааж байсан бэ гэсэн байна. За нэгдүгээр асуулт гэж тавиад яваарай. Грекчүүд морьдоо ямар газар амраасан бэлээ? За асуултанд хариулахдаа эхлээд тухайн асуултаа бичвэл илүү байдаг тийм ээ. Грекчүүд морьдоо за ингээд та нар тайлан тайлбарлаарай. Хаана амраалаа? Чацрагны төгөлд амраасан. За хаана гэдгийг та нар нөхөөд бичээрэй. За багш нь бол чацрагны төгөлд амраасан гэж бодож байна. За та нар энэ зайд өөрийнхөө бичээрэй гэсэн. За хоёрдугаар асуулт нь чацрагныг яагаад грекийн хаад ноёд хүнсэндээ хэрэглэх болсон бэ? Чацрагныг хүнсэндээ хэрэглэх болсон гэдэг үгийг нь цөмөрөө олд бичээ. За хүнсэндээ тамир тэнхээ оруулж байсан тийм ээ. Тамир тэнхээ оруулж байсан учраас хүнсэндээ хэрэглэх болсон. За багшаа дагаад бичиж байгаа. За багшны эхний асуултанд болохоор та нар өөрсдийн бодож байгаа нөхөд чирээ гэсэн. За дараагийн асуултанд багш нь бүтэн өгүүлбэрээр хариуллаа тийм ээ. Чацрагныг тамир тэнхээ оруулж байсан учраас хүнсэндээ хэрэглэх болсон гэдэг. За дараагийн асуултыг 3 гээд багш нь уншиж өгнө. Та нар асуултанд яг багшгаа хариулаад бичээрэй. Чацрагны ач тусыг тоочин бичнэ үү? За бичээрэй. Тоочин бичнэ үү? За дэлхийн зах зээлд чацраг нь ямар үн ханштай вэ? За хариулаад бичээрэй. Бичгтээ дэлхийн зах зээлд чацраг нь гэд. За түрүүн 2 үн гарсан тийм ээ. Тэр 2 үнээ нөхөд чинь. Чацрагныг яагаад хүч тамир оруулагч гэж нэрлэсэн бэ? За хариулахдаа чацрагныг гэд. За яагаад гэдэг дээр нь та нар үгээ бичнэ. Тэгээд хүч тамир оруулагч гэж нэрлэсэн. За дараагийн асуулт нь чацрагны мод яагаад байгальд хамгийн ээлтэй вэ? За хариулаад бичээрэй. Чацрагны мод нь байгальд яагаад ээлтэй байлаа? Өөрөө л ургаад байдаг гэсэн мэс санаа явж байсан тийм ээ. За дараа нь чацраг нь алт, зис, нүүрс зэрэг баялагаас юугаараа ялгаатай вэ гэсэн байна. Алт, зис, нүүрс зэрэг баялагаас юугаараа ялгаатай вэ гэсэн байна. За хариулаад бичиж байгаа. Дэлхийн нийт яагаад чацрагныг жимсний хаанаар өргөмжилсөн бэ? Дэлхийн нийт яагаад чацрагныг жимсний хаанаар өргөмжилсөн бэ? Дараагийн асуулт нь дэлхийн зах зээлд чацрагныг улам илүү үнэт хүргэхийн тулд яах ёстой вэ? Дэлхийн зах зээлд чацрагныг улам илүү үнэт хүргэхийн тулд яах ёстой вэ? За дараа нь чацрагны модыг яагаад цөлжилтийг зогсоох эд шидтэн гэж нэрлэсэн бэ? Чацрагны модыг яагаад цөлжилтийг зогсоох эд шидтэн гэж нэрлэсэн бэ?
За ингээд эдгээр асуултандаа хариулаад бичсэн байна. Багш нь бас ийм зар сурталчилгааг олж байна. Хаан жимсний ашиг тус ид шидийн хүчтэй жимс, энэ дэлхийн хаан жимс, тариа дэвэл үрждэг алт, талын Монголын нэрийн хуудас. Жацрагна нь ашиг тустай хүнсний жимс, жацрагна нь ангаа хувцтай чухал жимс, жацрагна нь альжаал ядаргааг тайлдаг жимс. Ер усын эсгэлэн амттай ертөнцийн хаан жимс. За ийм сурталчилгаа хийсэн байна. За бидний эргэн тойронд анхаарал татсан сурталчилгаа байнга тааралддаг. Энэ нь хүмүүст сайхан сэтгэл төрүүлдэг. Дээр хийхэд бусдын анхаарлыг татаж жацраган жимсийг өргөнөөр хэрэглүүлэхийн тулд түүний гол чанаруудыг тоолгон бичжээ. За тэгвэл энийг ингээд уншаад харахад та нарт ямар сэтгэл төрж байна? Юу гэж бодогдож байна? Өөрийн ирэхгүй жацрагны идэвхтэй санагдаж байна уу? Өөрийн ирэхгүй жацрагны дэм эсгэлэн амтагдаж байна уу? За хэрвээ тэгж байгаа бол чамайг яасан бэ? Энэ сэдв маань үзэвт ятгсан байна тий? Ятгсан байна. За тэгвэл ятгах утгатай эхлээд ятгах сэдвээ сонгодог. Тэгвэл багш нь ямар сэдв сонгосон бэ? Жацраганыг олд сонгосон байна тийм ээ? Жацраганыг сонгосон байна. За тэгвэл жацраганыг өөрийн мэдлгүй хараад энэ зургийг хүртэл үзээд та нар жацраган жимс идмээр санагдсан. За тэгвэл үүнийг зар сурталчилгаа гэдэг тийм ээ? Өөрөө ирэхгүй идмээр санагдсан. Тэгвэл бидний энэ их маань яасан бэлээ? Жацраганы тухай ямар ашигтай, ямар амин дэмтэй болох, за хэн анх нээсэн, ямар үнэтэй болох талаар та нар яасан бэлээ? Мэдээллийг хүлээн авсан. За тэгвэл одоо багш сайн асуулт асууя. Энэ хоёр ихийн сэдв юу байсан бэ гэж. За багш нь яах гэж шиг вэ? За төсөөдөө болон ялгаатай талыг хар. За энэ маань ихний сэдв маань. За энэ дараагийн сэдв байна. За энэ хоёр ихийн маань сэдв нь юу байлаа? Хоёуланд нь жацраган байсан тийм ээ? Хоёуланд нь жацраганы тухай байсан. За хоёр ихийн хэмжээ нь ямар байсан бэлээ? Энэ хоёр ихийн маань хэмжээ. За энэ нь их агуулгатай байсан тийм ээ? Харин энэ бага агуулгатай байсан. Цөөхөн үгээр гол санаануудыг илэрхийлсэн. Энэ нь бол та нарт маш олон үгээр мэдээллийг дамжуулсан байсан тийм. Хоёр ихийн хэмжээ нь ялгаатай боловч илэрхийлж буй утгын хувьд ямар байсан бэ? Илэрхийлж буй утгын хувьд. За илэрхийлж буй утгын хувьд хоёулаа жацраганыхаа тухай бичиж байсан. За энэ дээр бол та нарт маш олон мэдээлэл өгсөн тийм ээ? Мэдээлэл буюу танин мэдгүй сэдвтэй байсан. За энэ нь бол өөрийн ирэхгүй та нарт жацраган жимсийг идэх хүсэл төрсөн тийм ээ? Идэх хүсэл төрж байсан. За магадгүй идэх хүсэл төрөөд жацраганыхаа тухай хайлхэр сайн байх тухай мэдээлэл авъя гэвэл энд мэдээлэл хийхэд маань гарч ирж байгаа тийм үү? Яагаад гэвэл тэр грекийн хаад ноёд хэрэгэлдэг болсон, амин дэмтэй байсан. Яагаад гэвэл мордо санамсаргүй нэг төгөлд уйхад тэр мордон тэр болбор шар жимснээс идээд маш сайн хүч тэнхээ орж байсан тийм үү? За мөн жацраганыг төлөнхийд, сорвинд, мөн тамир тэнхээ оруулахад маш олон зүйлд хэрэглэж байсан учраас эрдэмт хаад ноёд бол хүнсэндээ хэрэглэх байсан. За тэгвэл жацраган жимсийг бусдад хэрэглүүлэхийн тулд яаж ятгсан байна? Бусдад хэрэглүүлэхэд. За энэ их дээр бол цөмөрөө мэдээлэл танин мэдхэн мэдээлэл авсан бол энэ их дээр яасан байна? Яаж хаан жимсний ашиг ид шидтэй тариад байвал үржээд байдаг талын Монголын нэрийн удас. За энэ нь үнэхээр жимс дотроос хамгийн чухал нь хаан юм байна гэдгийг та нарт хэлж өгсөн. Мөн ид шидтэй шүү энэ жимс чинь. За мөн тариад байвал үрждэг гэхээр эдийн засгийн талаасаа тийм ээ нэг л тарьсан байхад цаашд өөрөө үржээд яваад байдаг. Газрын гүний шижмээрээ ингээд үндсээрээ өөрөө ургаад яваад байдаг ийм мундаг жимс юм байна шүү дээ тийм ээ. За жацраг нь ашиг тустай хүнсний жимс. Жацраг нь ангаа хувцтай гэхээр эрүүл мэндэд сайн
эмчилгээнд зориулдаг байна тийм үү? Мөн чацраг нь альжаал ядаргааг тайлдаг. Ер бүсийн эсгэлэн хамтдаа. Тэгэхээр та нар энэ сэдвийг харахад өөрөө ирэхгүй за эдийн засагт хэмнэлттэй байгаа учраас чацрагныг хит хитэн удаа тариад орчихъя. Аяанда цаашаа өөрөө үржээд ургаад байдаг юм байна тийм үү? За тэгвэл мөн эрүүл мэнд, эрүүл бай гэж бодвол чацрагын жимсийг хэрэглэх юм байна. За түлэнхийд, сорвинд, ходооднд, шарханд чацрагын жимс үнэхээр хэрэгтэй юм байна. За мөн залуужуулах хувьд дайм байна гэж бодоо тий. Тэгэхээр яалчгүй та нар олон төрлийн жимс дотроос яамаар байна. Яахан аргагүй чацрагын жимсийг сонгож хэрэглэмээр байна тийм ээ. Сонгон хэрэглэмээр санагдсан. За энийг хараад маш цөөн үгээр гол санааг илэрхийлж байна тийм үү. За тэгвэл энэ их дээр маань яасан байна гэхлээрээ чацрагны тухай их бичсэн мөн мэдээлэл өгсөн бас танин мэдхүүн ач холбогдолтой байсан. Танин мэдхүүтэй мэдхүүн ач холбогдолтой. За тэгвэл энэ хоёр ихийг харьцуулан хүс нийтийн дагуу цөмөөрөө тайлбарлан ярилцъя. За хоёр ихээ тайлбарлая. Чацраг нь бол Монгол улсын нэрийг хуудас гэсэн сэдэв байна. Дараа нь хаан жимсний ашиг тус гэсэн сэдэв байна. За хоёр ихийн сэдэв маань нэг нь үргэлжилсэн үгээр дэлгэрэнгүй тайлбарлаж утсан. Нөгөө нь цөөн үгээр шүлгийн химнэл оруулж утсан. Тогтооход хэлбэр байсан. За эхний ихийн санаа маань чацрагны ашиг тусыг магтан тарж ургуулахыг уриалсан. Дараа нь дэлхийн зах зээлд гарвал улс их орны хөгжилд хувь нэмэртэй гэдгийг мэдээлсэн. Тэгвэл хаан жимсний ашиг тус нь чацраг нь олон төрлийн ашиг тустай жимс учраас худалдаж авахыг ятгахсан байна. Бичлэгийн гол зорилго маань бол мэдээлсэн. Нөгөөх нь ятгахсан байна. За тэгвэл бидний зар сурталчилгаа байдлаар бичдэг энэ их маань ямар их байх нь вэ? Ятгах их байх нь шүү дээ, тийм ээ? Харин танин мэдхүүн талаас нь бичсэн энэ их маань мэдээлэх утгатай их байх нь байна. За тэгвэл ингээд мэдээлэх их, ятгах ихийн талаар эхний ойлголттой боллоо. За тэгвэл энэ ижил ба төстөө шинж чанар нь юу байсан бэ гэхээр мэдээлэх их нь бичвэрийн хувьд бол их байх нь мэдээлсэн танин мэдхүүн ач холбогдолтой. Харин зар сурталчилгааных нь их буюу ятгах утгатай их маань бага бичвэртэй идэх хүслийг төрүүлж байна тийм үү? Мөн сон авах зорилготой байх нь. За энэ хоёрын минь хоёулын гол санаа сэдвнүүд юу байх нь вэ? Ижил. Нэг сэдв нь ижил. За тэгвэл та нар хүнийг энэ жимсийг автал нь ятгаж бичиж байна гэдэг маань ятгах утгатай их болох нь. За тэгвэл дарааг нь ятгах утгатай ихээ бичихтэй змөрөө зарим зүйлийг анхаарч чинь. За ятгах утгатай их нь ихэвчлэн зар сурталчилгаа байдлаар бичигдэж болно гэсэн үг тийм ээ. За тэгэхээр багш нь та нарт зөвлөмж өгье. Бичиж найруулгатай хэлний хэм хэмжээг баримталж санаагаа цөөн үгээр оновчтой тодорхой илэрхийлэх нь чухал. Санаагаа нуршиж үг давтахаас зайлсхийх нь чухал. Гэвч үгийг хасаж нэмснээр найруулга сайн болохгүйг анхаарах хэрэгтэй. Өгүүлж буй зүйлийнхээ агуулгад тохиолон үгээ зөв сонгох хэрэгтэй. Хэл найруулгадаа хар ярианы үг, бүдүүлэг үг хэллэг, этгээд үг хэллэг хэрэглэхгүй байх нь чухал. Зөв сайхан найруулах ёсонд дээд найруулга буюу хүндэтгэлийн найруулга, чухал төдийгүй нэг үгийн салаа утга, шууд ба шилжсэн утга, хэвшмэл хэллэгийг найруулгад оновчтой хэрэглэх нь чухал. За тэгвэл одоо цөмөрөө гэртээ ятгах утгатай их буюу зар сурталчилгаа бичнэ. За зар сурталчилгаа бичихтэй мэдээж эхлээд сэдвээ сонгоно тийм ээ. За хамгийн чухал нь энэ баг идэх хүсэл сонирхол төрүүлдэг сонгож авах зорилготой учраас хамгийн чухал нь эхлээд юуг та нар сурталчлах гэж байгаагаа сэдвээ олох нь тийм ээ. Сэдвээ онгоно. За олсон сэдвэн дээр цөмөрөө баримт цуглуулна. Баримт материал цуглуулна. Баримтаа цуглуулад за мэдээлэхээс ялгаатай нь маш цөөн үгтэй байх ёстой тийм ээ. Маш цөөн үгтэй байх ёстой. За дараа нь ятгахад хэрэг болох баримтаа яах вүлээ? Цуглуулж цэгцлэнэ. За тэрнийхээ дараа бичих төлөвлөгөөгөө зохион
Зохиосныхоо дараа бичсэн ихээ уншаад засан сайжруулж бичнэ. За эдгээр дараалалаар та нар нэг ятгах утгатай ихийг зохиож ирээ. За ятгах утгатай ихээ зохиохдоо яах нь зар сурталчилгаа маягаар бичиж болно. За мөн бидний хамгийн чухал байдаг эхийн бүтэц байгаа тийм ээ. Эхийн бүтэц. За эхийн бүтэц дээр эхлэл хэсгээ би яаж сонгох вүлээ? Эхлэл хэсгээ. За мөн гол хэсэгтээ юугаа оруулах вэ? Төгсгөл хэсэгтээ юугаа оруулах вэ гэдгээ бас сэргээн санаарай. За тэгвэл бидний энэ их бичвэртэй энэ бага бичвэртэй ч гэсэн энэ их л зохиож байгаа учраас энэ эхийн бүтэц маань бас байнга байх ёстой. Заавал. Жишээлбэл энэ эхлэл хэсэг байна. Хаан жимсний ашиг тус эдийн хүчтэй жимс энэ дэлхийн хаан жимс тариад байвал үрждэг ал талын Монголын нэрийн утас гэдэг маань бидний хамгийн чухал эхлэл хэсэг байсан. За гол хэсэгтээ юуг авсан бэ? Жацраг нь ашиг тустай хүнсний жимс. Жацраг нь ангаах хувцастай чухал жимс. Жацраг нь альжаал ядаргааг тайлдаг жимс гэж гол хэсэгтээ авч өгсөн байна тийм ээ. За тэгвэл төгсгөл хэсэгтээ ер бусын эсгэлэн амттай ертөнцийн хаан жимс гэж төгсгсөн байна. Энэ уншаад өөрийн мэдлгүй та нарт жацраг нь авмаар санагдаж, жацраг нь идмээр санагдаж, жацрагныг уумаар санагдаж байгаа ах тийм үү? За ингээд тэгвэл яг үүнтэй адилхан жацраг нь юм уу өөр жимсний тухай юм уу ямар нэгэн тулгамдаж байгаа асуудлыг олоод цөмөөрөө ятгах утгатай ийм зар сурталчилгаа зохион найруулан бичцгээгээрэй гэртээ. За ингээд өнөөдрийн хичээлд идэвхтэй сайн оролцсон хүмүүстээ баярлалаа.